За за 2019 онд үндсэн хууль оруулсны гол өөрчлөлт бол энэ байгалийн баялагтай холбоотой асуудал байгаа. Тэгээ байгалийн баялагыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлана. За одоо ба ирээдүйн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж одоо тэгш шударга хүртээх чиглэлнэ. За иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн хүрээнд газрын хэвлийн баялагыг ашигласнаар байгаль орчин үзүүлэх нөлөөллийн үнэлгээний талаар мэдэх хэрэгтэй. Стратеги ашиглахгүй салбарт ашиглах малтгуулийн ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчим нийцүүлэн түүний өр өгөөжийн дийлэнх нь ард түмэд ноогдож байгаа хэрэгцээ үнцэх хуулиар тогтооно гэсэн үндсэн хууль нэмэлт орж оруулсан. За энэ хүрээнд энэ хуулийн цол орж иж байгаа юм байна. Иргэн үндсэндээ байгаль орчинд нөлөөлөх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ эрх маань хангагдахгүй бол яах вэ? Мэдэх хэрэг нь хангана, хилэлцүүлэх хинэ, иргэдийн хуралд танилцуулна гэсэн байна хуулийн төсөл дээр. Хангагдахгүй бол энэ дээр төрийн бодлого хэрэгжихгүй байгаа нэг асуудал байгаа даа л да. Эрдэнэ мөрийн усан цахилгаан станц одоо 1968 оноос яригдсан 50 гаруй жил яригдчихж байгаа. 14 онд шижигтэй авсан Эрдэнэ усан цахилгаанаас барих засгийн газар шийдвэр гарсан. Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөх хөрөнгө мөнгөний шийдсэн. Өнгөрсөн жил одоо гүйс компани тодорсон. Иргэд эсэргүүцэж байгаа барих юм. Энэ юунаас болсон бэ гэхээр энэ иргэдийн байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээг мэд хэрхийг хангаагүй талбарт. Энэ эрхийг хангах гэж хоёр компани 500 сая төгрөг үнэлгээ хийсэн гэдэг нэртэй. Гэтэл яг бодит байдал дээр газар дээр иргэдэд мэдэх хэрхийг хангасан уулзалт цуглаан хийгээгүй. А хийсэн тайланд нь одоо үнэлгээ тогтоохдоо Баян Улгийн аймгийн одоо иргэдийн нөхөн олгорыг өндөр тогтооцсон, ус совдынх нэг баг тогтооцсон. Энэ мэдээллийнхээ үндслийг тайлбарлаагүй. Ийм байдлаас болоод иргэд эсгүүцэж байгаа. Хэрвээ иргэд тийм үү? Учир шалтгааны ойлгоод мэдээл хийгдээд мэд хэрхийг нь хангагдаад тэгш шударга хандсан болвол ийм асуудал үүсэхгүй байсан. Үндсэндээ нь үнэлгээ хийх иргэдийн мэдэх эрхийг хангаагүй, хангахтаа дучид дутагдлаа хандсан компаниуд дээр ямар хариуцлага гаргах чинь? Үүнийг ямар байдлаар шийтгэх юм? Энэ хуулинд яаж орж байгаа? Энийг нэгдүгээрт нь хариулж өгөөч. Хоёрдугаарт нь үнэлгээ хийхгүй бол байгаль орчны нөлөөлөх байдлыг үнэлгээ хийхгүй, асуудал үүсээд байгаа асуудыг шийтгэхгүй бол ямар хариуцлага ногдох юм энэ хуулиар? Хар усны нуурын усны төвшөд байнга нэмэгдэж байгаа. Энэ үүнээс бол одоо малчтын хадлан тэжээл нөгөө бэлчээр өвөлжий хаварж усанд автж байгаа. Хар усны нуур дээр үндсэндээ 60 орчим арал үүдэг. Хар усны нуурын шахшуурга одоо зэгстэй арал. А тэр арлууд дээр андаатар гэж одоо амьтаа амьдэрдэг. А тэр андаатар анх бол 1976 онд 50 орчим очиж шилжүүлж байршуулсан. Одоо 100 мянга хүрсэн. Үүнийг одоо устдахын алын ихэр байгаль орчны тийм төлбөр төлөө хураамжтай 18 мянга. Нэг ширхэгт нь 18 мянга төлөгдөг. Ахт 18 мянган төлөөд алдсан хүмүүс байхгүй. Одоо 100 мянгад хүрсэн. 100 мянган рандатар үнцэндээ арлуудыг идээд устгаад дуусчихна. 60 арлаас 30 арл одоо үлдчихэ. Бусад нь хар уснаар үнцэндээ тийм намагтай, шавартай нуур болчихно. Гэтэл энэ асуудлыг шийдэж чигээд хар уснаурын хамгаалтын захиргаа, ховд аймагт байгаль орчны газар, манай байгаль орчны яам, усны одоо хэрэглэх газар гэдээ олон газар хандаад байдаг асуудлыг шийддэггүй. Үнэлгээ хийдэггүй. Тэр хуулиндөө өөрчлөлт оруулдаггүй. Андаатар хэрэгтэй үнгүй алдаг болчих юм бол иргэд алж устгах байх. Үүнээс чинь болоод үндсэндээ тэр амьдарч байгаа ард иргэд өвөлжий хаваржаагүй болсон. 5 сумын одоо 500 орчим айл өрх хаваржддаг өвөлждөг байсан бол одоо үндсэндээ нутаг болчих. Тэгээ иймэрхүү асуудлыг үнэлгээ хийдэггүй, иймэрхүү асуудлыг яаралтай шийддэггүй. Энийг одоо энэ хуулиар хэрхэн яаж зохицуулах юм бэ? Ийм одоо хоёр асуулт тодорхой хариулт өгч. Нэгдүгээрт нь тэр мэд хэрхэн хангаагүй бол яах юм? Ямар хариуцлага ногдуулах юм? Хоёрдугаар. За, энэ хөтөр 84. За, пямц хөтөчийн асуултанд хариулъя. Тэгээ шижигтэй авцлын усан цахилгаан станцын байгуулсны нөлөөлөх байдлын үнэлгээний тайлангийн процессыг гишүүн та тэг эхнээс нь нэлээд бас анхаарал тавьж байнгын хамтаа олвчээс учраас тэр нь та хэлж гин бүгдийн мэдэж байгаа тийм. Тэгэхээр үнэхээр одоо энэ дээр мэрэгжлийн хоёр байгууллага ажилласан. Тэгээ тайлангийн процесс нэлээ удаа явсан. Нэлээд томч төсөвтэй ажил байсан. Хэд хэдэн удаа орон нутгад ажилласан гэж байгаа. Манай яам дээр бас тэднэр нэлээд зоолн тоочаад одоо бид нэр ингээд үнэлгээний тайлангийн орон нутгад танилцуулаад хүлээж авахгүй янз бүрийн асуудлууд яригч байна гэдэг зүйлүүдийг байнга ярьж байсан. Төсөл захиалагчны эрчим хүчний яам тэндээс тодорхой хэмжээний төсөв гараад ингээд үнэлгээ нь хийгдсэн. За, үнэлгээний тайлан дотор бидний нэлээд яамн дээр одоо үнэлгээний зөвлөлийн хурал дээр нэлээд ач холбогдол өгч хэлэлцсэн зүйл бол
нөхөн төлбөрийн хэмжээтэй холбоотой асуудлуудыг нэлээ анхаарсан. За энэ төсөлд бол бас зарим талаас нь орон нутгийн эсэргүүцэлтэй тулгарч байгаа учраас орон нутгийн иргэдтэй маш тодорхой тайлбарлах хэрэгтэй гарах гэж байгаа сөрөг нөлөөлөл түүнийг бууруулах талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ тэрэн зарцуулах гэж байгаа хөрөнгө мөнгө тодорхой одоо хугацаатай төлөвлөгөөтэй танилцуул гэдэг зүйлүүдийг шаардсан энэ дагуу танилцуулсан гэж үзэж байгаа. Одоогийн байдлаар бол бас нэлээд томхон түвнтэй нөхөн төлбөрийн асуудал гарсан байгаа. Сая эрчим хүчний сайд бас газар дээр нь ажиллаад энийг орон нутгийн иргэдэд танилцуулах чиглэлээр үндлэгийн хэсэг мэргэжлийн багцны төлөөлөлтөд яваад ирсэн гэсэн иймэрхүү мэдээллүүд байж байгаа. За таны тэр ер нь орон нутг руу багийн иргэдийн нийтийн урлаас санал авдаг шүү дээ. Энэ л ажлуудаа та нар нэлээд одоо анхаарал хандуулж хийгээч гэдэгтээ санал нэг байна. Бид нэс гэсэн бас мэргэжлийн байгууллагыг байнгын тэгж шахдаг. Ер нь орон нутгийн одоо дэмжлэг аваагүй төсөл хэрэгжих боломж байхгүй гэдэг зүйлийг мэргэжлийн зөвлөлдөөр байнга ярьж явж байгаа. Тэгээд одоо Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын төслийн үед бол одоо батлагдсан байж байгаа. Одоо тулгумдаад байгаа асуудал нь нүүлгийн шилжүүлэлттэй холбоотой асуудал. Тэгэхээр энэ хөрөнгө мөнгөнийхэн асуудлыг шийдэд явах юм бол тэгээд төслийн үйл ажиллагаа эхлэх шатанда орно гэсэн иймэрхүү байдлаар ойлгож байгаа. За андаатрын хувьд бол харамс нуурын байгалийн цогцлолт газар дээр андаатрын тав тулгай ихийн өсөж байна гэдэг зүйлүүдийг бас орон нутгаас манайч бас хүсэлт одоо яг ирдсэн байж байгаа. Зөв одоо мөрд гэж яа улсын тус хамгаалалттай газрын нутгийн тухай хуулиараа бол улсын тус хамгаалалттай газар дээр бол агнор гэхийг хоригдсан байдаг. Гэхдээ энд нэг зохицуулт байж байгаа. Энэ нь одоо популяцийн зохицуулт гэж бид нэр ярьдаг. Тэгэхээр энэ хүрээнд нь одоо газар дээр мэрэгжлийн байгууллагын шинжилгээ хааны байгуулгын улсууд ажиллаад ямар хэмжээний одоо нүүлгийн шилжүүлэлт байхаар байна уу одоо эсвэл одоо популяцийн зохицуултын агнуур байна уу энийг нь тодорхой байдлаар шийдэх боломжтой гэсэн урьдчилсан байдлаар яамны төвшөнд яригдж байна жоо. За бямцгт шин тодорхой санд юм. Тэр юм ерөнхий хариулт юм уу? Ерөнхийдөө судалж байгаа, хийх гээд оролдож байгаа гэдэг байдлаар асуудал тандмааргүй байна. Асуудлаа шийдэх ёстой. Асуудал тулгумдсан бол түүнд гарч шийдэл гаргаж шийдэж явах ёстой. Тэр хоёр компани үнэлгээ хийгдээгүй, ард түмэн эсгүүлсэж байгаа. Ард түмэнд ойлгох ажлыг хурдан хийж хэрэгжүүлж, энэ ажлыг ямар нэгэн саадгүй эхлүүлэх ажлыг байгаль орчны яам хариуцах ёстой шүү. Үнэлгээ. Энд дээр тодорхой үр дүн нэхэн шүү. За хоёрдугаарт нь андаатрыг бид нэ судалж яана гэдэг. Хэдэн жил судлах яа гэдэг. Тодорхой байна шнач хэд болцсон байна ямар сөрөг нөлөөтэй байна тодорхой шийдэл гаргалт тэгэхгүй тэгээ бид нэ судалж гин одоо ямарсан судалнаа ямар гарц байна одоо харнаа гэж ингэ суугаад байдаг байнга л яриад байгаа шүү дээ яриад байхад л ингэ ийм байдалтай байгаад байгаа юм байна тийм болохоор яг тодорхой яг ийм байдлаар шийднэ гэдэг асуудлыг за өнөөдөр хариулж чадахгүй байж болно а тодорхой дараад нь бас албан ёсны албан бичгээр бас танилцуулчаа яг ийм байдлаар гарц шийдэл гаргаад ингэ шийдэхэр боллоо шүү гэдэг асуудлаар саяны тэр хариуцлагын асуудал мэдэх За санал байна. Сайд бол одоо энэ хуулиас дараа томлөгдсөн. Тэгээд яамны хамт олон алтан гэрэл даргын тэр энэ ер нь манай байгаль орчны нөхцөл байдал дээр хандж байгаа хандлага бол бас их. Энэ процесс нь тэр бол бас их анхаарах юмнууд их шүү шүмжлээд шүү. За ерхэн хүшин Бадмааны Мөнхан Батэрдэн.